үзэгч та бүхний энэ орой амар амгалан айлтхан мэдчилж байна. За саяны телевизийн хөтлөгчд бид яг одоо та бүхэнтэйгээ энэ хүү сайхан моддын дундаас бас оролцог мэдээллийн хөтөлбөрөөр хүргэх гээд бас бэлэн боллоо. Ингээд та бүхэндээ ихнийхээ мэдээ хүргэх үү. Тэгээ. Өнөөдрийн мэдээ болохоор скаут хүүхдүүдийн 31-р Жамборын тухай болох юм байгаа. Анхны мэдээ маань энэ скаутын болохоор олон улсын скаутын хүүхдийн 31-р Жамборыд манай аймагаас 170 хүүхэд оролцохоор Улаанбаатар хотыг өчигдөр зорилоо. За дэлгэрэнгүй ярих юм бол өчигдөр аймгийн төв талбайгаас 4 автобусаар 170 скаут хүүхдүүд нийслэл Улаанбаатар хотын найрамдал сусланд зохион байгуулагдах Жамбори буюу майханд цугларалтын арга хэмжээнд оролцохоор замын зөв хөдлөлөө. Тус арга хэмжээнд нийт гадаад дотоодын 6,000 хүүхэд залуучууд оролцох бөгөөд оролцсон хүүхдүүд залуучууд дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн үе тэнхийнхэнтэйгээ нэг хотгонд байрлах, нэг бүжгийн талбайд бүжиглэх, тэдэнтэй харилцан ярилцах, багаар ажиллах, гадаад хэлний мэдлэг чадвараа нэмэгдүүлэх, цаашид байнга харилцаа холбоотой байх боломжийг үүсгэх юм байна. Та бүхэнд хүүхэд гэрвэл залуучуудын хөгжлийн газрын дарга хатагтай наслмагийн яриа болон тухайн үед одоо Жамборид оролцохоор явж байгаа хүүхдүүдийн өгсөн ярилцлагыг та бүхэнд хүргэе. Манай Монгол улсад 100 жилд нэг удаа тохиолдог олон улсын Жамборын скаутын уулзалт дэлхийн 50 орноос 2000 манай Монгол улсын 21 аймагаас 4000 ингээд 6000 хүүхдийн тийм майхан цугларалт болох гэж байгаа. Бас манай Баян-Өлгий аймгийн хүүхэд багчууд маань энд бас тэсэн ядан сүүлийн 2 сартаа хүлээсний үндсэн дээр өнөөдөр хүүхдүүд маань ингээд аян замдаа гарах ийм сайхан мөч ирж байна. Тэгээ хүүхдүүд маань өнөөдөр Жамборынхаа 31-р уулзалтанд оролцохоор маш их хүсэл эрмэлзэлтэй баяр хөөртэй бас найз нөхдөд аав ээж ах дүүн гаргахаар хүрэлцэрсэн байна. Тэгэд энэ асуудлыг 150 хүүхдээ энэ орон нутгаас явуулахад бол бас нэлээдгүй бас маш их тийм саад бэрхшээл бас их тийм эрсдлүүд гарах тийм юу нэлээ өндөр байлаа. Бас тэгээ хүүхдийн зам цагаан болсон хойно маань тэгээд ер нь ихэнх асуудлууд маань тэгээд 100% шийдэгдлээ гэж үзэж байна. Бас манай аймгийн удирдлагууд маань бас 150 хүүхдийн тээврийн асуудал ихт бол 22 сая төгрөг байгаа. Тэгээд мөн 150 хүүхдүүд маань оролцохдоо 250 мянган төгрөг эрхэм бичиг авдаг. Бас энэ далимыг ашиглаад ард түмэндээ бас нэг зөв ойлголт өгөхөд 250 мянган төгрөг маань энэ хүүхдүүдийн ирж очих унааны зардал ерөөсөө огтоос оролцохгүй байгаа. Тэгээд Жамборид оролцох $2000 $200 байдгийг. Тэгээ манай Монгол улсад тохиолдож байгааг бас харж үзээд ингээд $100 буюу 250 төгрөгөөр эрхэм бичиг тэнд бас амрах бас хооллох энэ бас үн цэн тэр 250 төгрөгтэй багтаж байгаамаа. Тэгээ тээврийн зардлын тээврийн зардлын 4 автобусны 22 сая төгрөгийг босгоход бол маш одоо саад бэрхшээл их байлаа. Энэ зардал мөнгийг хүүхдүүдээс гаргахад ер нь гаргахгүй тал дээр нь ажилласан хүүхдүүд маань ирж очих тал дээр 15 мянгаар буюу 30 мянган төгрөгийг хүүхдүүд маань өөрсдөөсөө зарцуулж байна. Нийтдээ 160 мянган төгрөг болдог. Ихэнх юм бол тэгээд сайхан сэтгэлтэй ах эгч бас аж ахуй албан байгууллагууд бас удирдлагуудын юун дээр сэтгэлийн үзүүр дээр энэ сайхан хөрөнгө бослоо. Аймаг маань 4 сая төгрөг өглөө, иргэдийн хурал маань 500 мянган төгрөг өглөө. Тэгээд хамгийн сүүлд одоо энэ тээвэр зохицуулалтын газрын дарга Саядолгоо маань ингээд 4 автобусын 150 тэгээд 150 хүүхдээр 15 багш явах хэвээр 10 хүүхдийг нэг багш бас ээж аавын үүргийг хариуцаж бас ингээд нүдний цэцгийн мэт ингээс харж хандаж ирэх хэвээр байдаг. Саядолгоо маань бас саяхан ингээд нэг цагийн өмнө энэ 150 хүүхдийн одоо шимтгэл гэж сая 200 гаруй төгрөг байдаг. Энийг бол өөрөөс огтоо авахгүй би бас хүүхдүүдийнхээ аймаг орон нутгаа төлөөлж байгаа бас хүүхдүүдийнхээ сайн сайхны төлөө зарцуулъя гэдээ бас ийм сайхан хөнгөлт үзүүлсэн бас баярлалаа. Бас мөн Төрийн банк, Хаан банкны захидлуудаас ивент тэтгэсэн мөн хувь аж ахуй нэгжүүдийн ивент тэтгэлээ. Ер нь маш их сайхан баяр хөөртэй байна. Тэгээд хүүхдүүд маань аян замдаа сайн яваад ихийг сураад аймаг орон нутгийнхаа бас хүүхдүүдүүд бас ирж үлгэр дуурайл болж бас тэр сайхан сурсан зүйлээ ирээдүйнхээ Баян улс орон болон Баян-Өлгий аймгийнхаа бас удирдах бас том удирдлагууд бас албан одоо тушаалтангууд болж гарч ирнэ гэж бас найдаж байна. Хүүхдүүдийнхээ сайхан энэ баяр хөөргийг сайхан мэлааж бас сайхан яваад ирэхийг бас гэр бүл хөгж залсан хөгжлийн газрын нэрийн өмнөөс болон удирдлагуудын өмнөөс бас хуваасаа бас хүсэж байна.
Тэгээд анхаарал тавьж энэ сайхан олон хүүхдүүдийг ямар учир явдалтай болсон гэж таньж мэдхээр хүрэлцэж ирсэн бас Саян телевизийнхаа хамт олонд бас сонор одоо тийм их мэдээллийн өндөр зэгт байгаагийн бас башрамд бас хэлье гэж бодож байна. За баярлалаа. Цамцгаанаа намайг ахлаас өгт ахмарл гэдэг. Би ногоноор цумнаас энэ 31-р жимбрид оролцох гэж байна. Сэтгэл маш өндөр байна. Одоо яг явах гэж байна. 7 сарын 27-наас 8 сарын 2 хүртэл 6 хоног болно. Зардал мөнгө яаж хийж байгаа вэ? Зардал мөнгийг 250 төгрөг гэсэн баг бүх мөнгө нь. Тэгээд эцгийнхээ гуйгаад явмаар байна гэж эцгийнхчүүд минь нэг цаар ажиллаж улсын хөлсөөрөө битэнд өгсөн. Тэгээд эцгийнхтэй маш их баярлалаа гэж хэлмээр байна. Гэр бүл хүүхэд залуучууд аймгийн гэр бүл хүүхэд залуучууд хүртийн газраас бас та бүхэн дэмжлэг үзүүлж байгаа байсан хөөе. Үзүүлж ирсэн нөгөө унааны зардал шийдэж өгч байгаа юу те? Бас нөгөө төрөөс бас унааны зардал шийдэж өгсөн. Өгөн бидэнд унааны зардал хүрэлцэхгүй байсан л да. Хүрэлцэхгүй байсан. Тэгээд бид нөгөө байгууллагуудаас ханд басаж тэгээд унааны хөлсөлсөн. Уг нь нөгөө унааны хөлсгүй болох гэд баг хүүхдүүд явах чадахгүй байсан. Тэгээд зарим хүмүүс ханд өгөөд сайхан сэтгэлтэй хүмүүс юм байна. Тэгээд тэр хүмүүст маш их баярлалаа гэж хэлмээр байна. За баярлалаа. Би амар их баяртай байна. Тэгээд скаутын нэг гишүүн болсон би маш их баяртай байна. Би олон найзуудтай болох гэд амар их баярлалаа явж байна. Тус шуулганаасаа их зүйлийг би ах эгчнээсээ суралцсан гэж бодож байгаа та. За баярлалаа. Ингээд хүслэнгийн хувьд бол манай Саян телевизийн хүслэнгийн найзууд нэвтрүүлгийн манаас хөтлөгч байгаа. Дүүдээ сайн аваад ирээрэй. Баярлалаа. За баярлалаа. Баяртай. Бид нар болохоор 31 дэх скаут энэ болохоор жимбри гээд хүүхдүүдийн ийм найрамдал цусланд явах гэж байгаа. Тэгээд болохоор бид их зүйл сурна бас одоо ч гэсэн сурцсан байгаа. Тэгээд одоо хотод явах гэж дэмжсэн эцгийгтээ маш их баярлалаа. Тэгээд бас засгийн дарга гээд дэмжсэн бүх ханд оруулсан бүх хүмүүст баярлалаа. Одоо явах гэж бид нар болохоор юу хүсэж хүлээж гэхээр бид нар олон хүүхдэд танилцсан, их зүйл сурна, бусад хүүхдүүдийн бусад улсын одоо үйл заншил ч юм уу тиймэрхүү олон зүйл сурна. Тэгээд дэмжсэн бүх хүмүүст баярлалаа. Бас эцэгчүүдэд баярлалаа. Баяртай. Мөн 50 гаруй орны төрийн 78-аарч 6,000 хүүхэд залуучууд нэг дор цугларч үндэсний онцлогийг харуулсан шоу үзүүлбэр ёслолын үйл ажиллагаа. Гаалын наадам, жембор буюу манх, байхан цугларалтын нээлт, нээлийн үйл ажиллагаанд хамт байж дэлхийн өнцөг булан бүрээс ирсэн хүүхдүүд залуучуудын урлагийн гайхамшигт тоглолтуудыг үзэж сонирхох ажээ. Хүүхдүүдийн мань аян зам үлзийтэй байж аяны богд дөрвөн эрхийн ирээл өргөё. За баярлалаа. Тэглэгийн үзэгчтэй ингээд та бүхэндээ дараагийн мэдээг хүрэхэд бэлэн боллоо. За дараагийн мэдээ бол Баян-Өлгий аймгийн удирдлагууд Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлаг ТИК-гийн төлөөлөгчдийг өчигдөр албаныхаа өрөөнд бас хүлээн авч уулзсан юм а. За бүгд найрамд Турк улсын ерөнхий сайдын дэргэдэх Туркийн хамтын ажиллагаа зохицуулах агентлаг ТИК олон улсын байгууллагын Төв Аз, Кавказ орнуудыг хариуцсан газрын дарга Али Үзгүн Öztürkийг өчигдөр манай аймгийн удирдлагууд хүлээн авч уулзсан. Уулзалтын үеэр Баян-Өлгий аймагт өмнө хэрэгжсэн болон цаашид хэрэгжүүлэх төсөл хөтөлбөрүүдийн талаар санал солилцлаа. Үүний дараа аймгийн дэд бүтцийн асуудал хариулсан. Засаг даргын орлогч Хавал, засаг даргын тамгын газрын хилцээний дарга Ербол нар ТИК олон улсын байгууллагын Төв Аз, Кавказ орнуудыг хариуцсан газрын дарга Али Үзгүн Öztürkт ашиглалтын хугацаа дуусч шинээр барих болон засвар хийх шаардлагатай барилга байгууламжийг газар дээрээс нь очиж танилцуулсан. За тодруулах юм бол Цэнгэл сумын бүрэн дунд сургууль болон Туваа бүрэн дунд сургуулийн дотуур байр. За эдгээр байрны бол ашиглалтын хугацаа дууссан байт юм байна. За мөн аймгийн нэгдсэн эмнэлгийн хүүхдийн тасгийн сүрээгийн тасаг, Ахмадын ордон 4-8 дугаар цэцэрлэг, 5 дугаар бүрэн дунд сургуулийн Б корпус болох Дорнод Казахстаны их сургуулийн байр. За хөгжлийн мэргэжилтийн хүүхдүүдийн хөгжлийн төвтэй тус танилцаж шинээр барих барилгын болон засвар хийх шаардлагатай сургууль цэцэрлэг, дотуур байрны үйл ажиллагаанд дэмжлэг үзүүлнэ гэдгээ мөн энэ үеэр илэрхийлсэн. За ТИК-ийн дэлхийн 100 гаруй оронд үйл ажиллагаа явуулдаг бөгөөд одоогийн байдлаар 30 улсад 33 хөтөлбөр зохицуулалтын газраар дамжуулан төсөл хөтөлбөр хэрэгжүүлдэг бөгөөд тус орнуудтай эдийн засаг, худалдаа, техник, нийгэм соёл, боловсрол, эрүүл мэндийн салбарт хамтран ажиллаж мөн тухайн орнуудын хөгжилд хувь нэмэр оруулах зорилгоор төрөл бүрийн салбарт төсөл хөтөлбөр хэрэгжүүлж дэмжлэг үзүүлдэг бас ийм байгууллага байгаа юм аа. Ингээд дараагийн мэдээ бол өчигдөр Улаанбаатар хотноо нийслэлийн онцгой комиссийн 2 дугаар хурал
болсон байна. За хурлаар сонгоны хайрхан дүүргийн 22 дугаар хороонд мал амьтны гоц халдварт шүлхий өвчин гарсантай холбогдуулан өвчний хэв шинж нөхцөл байдал цаашид авч хэрэгжүүлэх арга хэмжээний талаар мөн тус хурлаар хэлэлцжээ. За тус хурлаар сонгоны хайрхан дүүргийн 22 дугаар хорооны Шижрийн ам гэдэг газар иргэн Сэрх болын 17 үхрээс авсан шинжилгээний сорилт мал амьтны гоц халдварт шүлхий өвчлөн батлагдсан тул өвчин гарсан голомтод 21 хоногийн 20 цэрийн дэглэм тогтоог ажиллахаар шийдвэрлсэн байна. За энэ мэдэнээс эсвэл өчигдрийн манай мэдэнээс гардаг нөгөө малчнууд малаа одоо эрүүл мэндийн юу дэвтэртэй болгох, вакцин жуулах аюун бол энд бол чухал хэрэгтэй юм байна гэдгийг одоо та бүхэн ойлгож л байгаа. Өвчний аюул бол нэлээд тун ойртоод байна. Тэгэхээр эрхэм хүндэт ард иргэд минь малчид минь малаа эрүүл мэндийн даатгал бушуухан хамруулаарай гэдгийг бас энд онцлон дурдах энэ мэдээг хүргэж байгаамаа. За дараагийн мэдээ. За дараагийн мэдээ болохоор өрн дулаан цаа гэж манай аймагт тэр яриа хурим нарийн хөл дарагдаад байгаа нь одоо ил харагдаж байна. Энэ цагийн мэдээнээс мөн та бүхэнтэйгээ хуваалцахыг хүслээ. Залуу хосууд болох Назар Эркежан нар шинээр гал голомтоо бадраалаа. Залуу хосуудаа эрүүл энх аз жаргал өнөр өтгөн айл болгохыг Саян телевизийн хамт олонны зүгээс хүргэж байна. За тэдний хурмын асуудлын үйл ажиллагаа бол маш өргөн дэлгэр боллоо. Эцэг эхчүүд, найз нөхөд, хамаатан садан ерөөсөө бүхэл одоо таньдаг зочид нь одоо нэгэнд ор цуглаж бол хурмаа маш өргөн дэлгэр тэмдэглэснийг одоо та бүхэнд хүргье. Adamların yedi şans, mutlu olsun şar şar, bozularsın boşastan, mutlu olsun şar şar, şabalaklarınıza görmesin gerekir. Hareketler, altın bakkağayın, kadırlı konaklar, biriki, ay boyu ansap, жыл бойы шаршап, екі көздеріңіз төрт болып, өзектеріңіз өрт болып, сағынып сарылып тіпті сарбайынға салып өткен келелі келіндеріңіз ортамызға келіп жетті. Бүгін мынау біздің молқы қошақ әулетіне игі келін келді. Алпысындарына сыйлы келін келді. Қайнығаларына мойынсал келін келді, қайындармен мойыншан келін келді. Той иесі әрине Қайратбай ағамызға әдемі келін келді, жол жосынды кәделі келін келді. Молқы дейтін әулеттің талғаны сенсің келін жан. Жаршысы болсын құда-құдағы иығына шабан жауып астына күзетін саналы саттар. Бүгінгі той иелері қазақ салты тағы бір мәрте жаңғыртып, қазір құда-құдағы иығына шабан шапақ ниетте қымбатты қайын. Олай дейтін болса, қазір әуелі ортаға мың жылды құдайдай қолды құдамыз, белгілі абыройлы азуға Жексенбі ағамызды ордаға шақырғымыз келеді. Кейін мамасы сондай қайын ағаларымыз жабады келмесе керек. Дұрыс кигізіп, зәбәде бәйдеген тымағынан бар, сүбатырдың тымағын жіберіңіз бе жер. Бәрекелді. Ал кереке, арнайы той иелер келгізіп. Бәрекелді. Жұрт жүрегін жаулай кетті. Талауды таулай кетті. Қос қолыңыз қосылған соң, жандарыңыз маздап қаулай кетті. Біздің жексенбі құдаға қарасаңыздар, кәдімгі алдар көзеден аумай кетті деп. Бір әтек алақандарыңыз сайын өріп қойсаңыздар, әбет құларын қаттағай. Әлі және сондай қаттағайын қазір ортада мынау аяулы Ауырбек Ақбалағанымыз осы әулетке алып келген, оң жағымызға салып келген аяулы Ақбалағанымыздың ере келген жеңгесі бар, яғни біздің осы Молқа әулетінің Найман руындағы ресми таңшысы десек те болады. Сондықтан жеңгесі Риза Құлашаны ортаға шақырай келіңіздер керек. Риза Құлаша, келіңіз сізге де арнайы. За дараагийн
үрэх бидний мэдээ бас л бидэнд хэрэгтэй мэдээ байгаа. За тарган тахал өвчин бол бас Монгол оронд бас нэлээд олон голомтуудтай байдаг. Бас халдварт өвчний нэг бол яхах аргагүй мөн. За 100 цаг ойртож байна. Манай ард иргэд бас таргыг бас нэлээд хэмжээгээр агнж одоо хүнсэндээ хэрэгэлдэг. Тийм учраас бид та бүхэндээ тарган тахлаас урьдчилан сэргийлэх талаарх мэдээллийг хүргэхийг хүссэн юм а. За тарган тахал нь мэрэгч амьтдаас хүнд халддаг гоц аюулт өвчин юм. За тарган тахлаар тарвах зурам, өхөр рогдой, өвлийн болон гэрийн цагаан охтон, чичүүл зэрэг мэрэгчдээс гадна хүн өвчлөдгөө. За өвчин үүсгэгчийг мэрэгчдийн дунд бүрэг дамжуулдаг. Өвчин үүсгэгч нь мэрэгчдийн арьсанд 23 хоног, хоол хүнсэнд 2-4 сар, өвчтний цээр, идээ, цуснд 465 хоног өвчин үүсгэх чадвартайгаар хадгалагддаг байна. За тарган тахлын эд идэвхтэй үе эхэлж байгаа бөгөөд 7 дугаар сарын 28-ыг дуустал улс орон даяар сэргийлэлтийн вакцин бас хийгдэж байгаа юм байна. За тарган тахлын халдвар хэрхэн дамжих вэ? Халдварлагдсан бүрэгт хазуулах, өвчлсөн амьтныг өвчих, арьс маханд хүрэлцэхэд арьс салстаар тарганы махыг түүхий, шүүрхий эзсэн тохиолдолд хоол боловсруулах замаар, нүх хичээ ухах үед болон уушгины хэлбэрийн тахлаар өвчлсөн хүнээс амьсгалын замаар тус халдвар дамжина. За тарган тахал хэрвээ өвчин тусах юм бол илрэх шинж тэмдэг юу байх вэ гэхээр гинт өндөр халуурах, толгой хүчтэй өвдөх, эргэх, дотор муухайрах, бөөлжих, тайван бус болж нойргуудах, арьс салстаар халдвар авсан үед булчирхай томорч хүчтэй эмзэглэх, амьсгалын замаар халдвар авсан тохиолдолд гинт өндөр халуурч, цээжээр өвдөх, ханиалгах, цустай цэр гарах, амьсгаадах, хоол боловсруулах замаар халдвар авсан үед суулгах, заримдаа цусаар суулгах шинж тэмдгүүд бас илэрдэг байх нэ их мөн үзэгчтэй. За тарган тахлаас хэрхэн урьдчилан сэргийлэх вэ? Сэжиг бүхий өгсөн мэрэгч амьтдын сэг зэмтэй тааруулбал мэрэгжлийн байгууллагад хандах. За нохой зууж ирсэн таргууд хүрэхгүй байх, хөдөлгөөн нь удаашрсан таргыг агнахгүй байх, таргыг нохоогоор бариулах хавхаар агнахыг бас цээрлэх хэрэгтэй. За өвчний шинж тэмдэг илэрсэн тохиолдолд эмнэлгийн байгууллагад мэдэгдэх, гэхдээ өвчтөнтэй ойр байсан хүнээр хил хөргүүлэхээс татгалзах учир нь халдвар тархаж болзошгүй байд юм байна. За сэжигтэй өвчтөн болон эд материалтай холилдсон хүнийг тусгаарлах, сэжиг бүхий эд материал өвчтөний хэрэглэж байсан зүйлс онш тодорхоос нааш хүрэлцэхгүй байх. За тарваг агналтыг зөвшөөрсөн газарт тогтоосон хугацаанд сэргийлэх, тарилах, хийлгэсэн хүн хийх, ан хийж байх үедээ халаад бээлийг хэрэглээд занших. За гэртээ тарваг өвчин нойтон арьс хадгалах, боловсруулаагүй мах оруулахыг цээрлэх. За голомттой нутгийн анчид арьсны 8-ачид тарваны мах идэх дуртай хүмүүсийг сэргийлэх вакцинд хамруулах зэргээр одоо тарван тахал өвчнөөс урьдчилан сэргийлэх боломжтой ажээ. Жил болгоно одоо тухайн мэрэгжлийн хяналтын газраас ард иргэдэд одоо энэ тарган тахлаас урьдчилан сэргийлэх зөвлөмж одоо ард иргэдэд хүргэдэг байгаа. Манай ард иргэд ч гэсэн энэ мэдээллийн талаар одоо дэлгэрэнгүй мэдээлэлтэй байх болов гэж би бодож байна. Тэгэл яах вэ? За баярлалаа үзэгчдээ. Тэгэхээр бид яг одоо та бүхэндээ оройн цаг мэдээллийн хөтөлбөрөөр энэ сайхан модын дундаас бас үргэж дууслаа. Ингээд бидний бэлтгэсэн нэвтрүүлэг бас энэ хүрээд өндөрлөж байна. Анхаарлаа хандуулсан та бүхэнд баярлалаа. За маргаашийн цаг мөчид мөн бас бид бас нэгэн сайхан байгаль дээрээс та бүхэндээ оройн цаг мэдээллийн хөтөлбөрөөр хүргэх болно. Я құрметті көрермендер, бүгінгі біздің хабарымыз осымен тәмам келесі жаңалықтарымызда осындай тағы да жасыл алқаптан сіздермен кездескенше аман сау болыңыздар.